Өдрүүнжүүлэхтэй үн хүүхдээ сургуульд нь хүргэж өгөх болон авах боломжгүй байдаг эцэг эхчүүдэд зориулсан үйл ажиллагаа явуулдаг. Гэвч одоогоор хүүхдийн өдрүүнжүүлэхтүүд зориулсан ямар ч журам хууль эрх зүйн орчин байдаггүй бөгөөд зөвхөн боловсрол шинжлэх ухааны сайд хөдөлмөрийн сайд нарын 2013 оны хамтарсан тушаал байдаг ч төдийлөн өдрүүнжүүлэхтүүгийн тусгасан заалт байдаггүй нь өдрүүнжүүлэхтүүгийн үйл ажиллагаа хэн дуртай хийх хуулийн зорхоо болж байна. Тодруулбал зөвшөөрөл нь хаанаас ч олгогдсгүй мэдэгддэггүй хэнэл шалгалтын хийх нь тодорхойгүй орон зай. Мөнхийн дуртай анги даасан багш нь орон сууцны хажуурунд айлын бяцхан хүүхдүүдийг унтуулж хүчүүлэх байдал энэ хүнд байдаг. Үзэгчдээ тэгэхээр манай сурвалжлах хэсэг бас нэг өдрүүнжүүлэх төвдөөс мэдээлэл бэлтгээд байна. За нийслэлийн хэмжээнд одоогоор бол нэг 300 гаруй бол өдрүүнжүүлэх төв үйл ажиллагаагаа явуулдаг гэсэн алтан бус мэдээлэл байдаг. Гэвч яг ямар журмын дагуу ямар зөвшөөрлөөр одоо энэ өдрүүнжүүлэх төвүүдийг байгуулдаг нь тодорхойгүй байгаа учраас бас хаач хамаагүй газар бол өдрүүнжүүлэх төвүүдийг байгуулсан байх магадaltaй юм аа. Тэгэхээр 2013 оны 7-р сарын 5-нд бол боловсрол шинжлэх ухааны сайд болон хөдөлмөрийн сайд бол одоо нэгэн журам баталж за төр сургалтын журмыг батснаар бол ерөнхийдөө одоо энэ өдрүүнжүүлэх төвүүдийн үйл ажиллагаа бол нэгэн журамтай болсон гэж хэлж байна. Гэвч журмын дагуу бол 3-р бүлгийн 3-рт зааснаар бол ерөнхий эрдмийн хоцрогдол арилгах гэсэн зөвхөн ганцхан заалт байдаг. Бусдаар бол энэ одоо энэ төр сургалтын журманд бол ерөнхийдөө энэ өдрүүнжүүлэх төвийн үйл ажиллагааг бол яг харуулсан тусгай хууль эрх зүйн орчин байдаггүй. Тийм учраас бас манай нийслэлд үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ одоо өдрүүнжүүлэх төвүүдийн тухайд яг сургалтын шаардлага нийцэхгүй байна гэж хэлж болно. Тэгэхээр цаашдаа бас яг энэ асуудлын дагуу бол манай улсад бол одоо энэ өдрүүнжүүлэх төвүүдийн үйл ажиллагааг эхлүүлэх жором шаардлагатай байгаа юм. Ингээд үзэгч та бүхэндээ бас энэ өдрүүнжүүлэх төвд суралцж байгаа бас бяцхан суралцагчдын сэтгэлдлээс үргэе гэж бодож байна. За чиний хувьд бас хэддгээр анги аль сургуульд сурдаг вэ? Би 23 дугаар сургуулийн 5-ын ангийн сурагч. За өдрүүнжүүлэх төвд ирээд юу хийж, юу сурж ийн? Мэдээж хичээл дээр амжаагүй гэрийн даалгавраараа энд хийж байгаа хөх тийм ээ? Ямар хичээлдээ дуртай вэ? Энд ер нь ямар хичээлүүдийнхэн гэрээн даалгавар хийж байна? Би энд орос хэл, математик, монгол хэлний гэрээн даалгавруудаа хийдэг. За, миний төвөвд ямар хичээл хийж байна надаа? Монгол хэл. Ер нь ангитаа монгол хэлээ ойлгодог уу? Ойлгодог. Ямар хичээлдээ дуртай вэ? Биеийн тамил. Одоо яг ямар хичээлээ хийж байна? Монгол. За тэгэхээр хүүхдүүдийн хувьд бол ерөнхийдөө өдрүүнжүүлэх төвд бол гэрийн даалгавраас гүйцэж хийхээс гадна анги дээр ойлгоогүй зүйлээ бол нэмэлт хэлбрээр бас энд одоо өдрүүнжүүлэх төвийнхөө багшнараас бол асуудаг гэдгээрээ онцлогтой байгаа. Тэгвэл хууль эрх зүйн орчинд бүрдэж чадаагүй энэ нөхцөл байдалд хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн өдрүүнжүүлэх төв нийслэлд байна. Өдрүүнжүүлэх төвийн тухайд хичээлээр юу үздэгнийг нь баталгаажуулах буюу монгол хэл, математик хичээлийн давтлага, гэрийн даалгаврыг нь хийлгэх, хичээлээс бусад цагийг гүр бүтээлтэй өнгөрүүлэх чиглэлээр гар урлалын хичээл ордог байна. Ер нь бол UBC-ийн сургуулийн багш нар бол мэдээж доотлон л нэг 35 тэрнээс дээшээ байгаа штэ тий. Тэгээд тэр болохонтой яг хүүхд болохонтой ингээд нэг бүчлэн харьцах боломжгүй тэднэрийн хувьд л. Тэгээд энд бол яг яадаг вэ гэхээр бид нэр яг тус бүрт нь ингээд одоо чи яаж нэг энэ хүүхд яг юугаа мэдхгүй байна гэдгээр нь дүн шинжилгээ хийгээд би одоо яг юун дээр нь туслах хэрэгтэй нь гэдгийг би өөрөө яг дүгнэлт хийгээд ажилтдаг л та хүүхдтэйгаа. Тэгэхээр тэндээ багшийн заасан юм эндэн татуулаад тэгээд тэр хүүхд нь мэдээж ойлгоод чадаад байвал би цааш нь ингээд нэмэлт өөрийнхөө заах юм байгаад явдаг. Ер нь ол юу анги таасан багш нарын хувьд бол тийм хүүхдүүд та батлуулж ачаал батлах чадвар нь айгүй дутагдлаа. Олон хүүхдээ гэж болохоор бас тэгдэг гэж магадгүй те. Яг анги дээр юу хийж байгааг нь багш нь бараг анзаарахгүй яваалсан. Тэгээд одоо хүүхдүүд нэгдүгээр анги хүүхдүүд ч ингэж дэвтэр дээр юу өөртөө яаж бичих юм гэдэггүй самар төрхийг болж авч байгаа юм. Энд тэндээ хөвчөө явцсан. Тэмхүү байдал бол байдаг л да. Өдрүүнжүүлэх төвийн тухайд 2 ээлжтэй бөгөөд 1-р ээлж өглөө 7:30-аас 12 цаг хүртэл. Харин 2-р ээлж 12:30-аас оройн 20 цаг хүртэл хичээлдэг. Энэ хугацаанд дээр хэлсэнчлэн хичээлүүдийг нь мэрэгжлийн хичээлийн хариуцсан багш нар давтуулж, чөлөөтс цагийг нь өнгөрүүлч юм хүүхдэд шаарлахтай амин дэмтэй хоол хүнсийг өгч байгаа нь цэцэрлэгээс дөнгөж сургуулийн хаалгыг татсан багшуудад тус дэмтэй. Гэвч нийслэлт төдийгүй орон нутагт олон өдрүүнжүүлэх төвүүд байгаа учраас цаашд холбогдох байгууллагад хяналт тавьж, хууль эрх зүйн орчинг бүрдүүлэх шаардлагатай.